Энэ онд Орхон аймаг орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар 57 гэрээний хүрээнд 43 байршилд автозамын засвар шинжилгээ ажил гүйцэтгэж байна. За үүний 34 нь онд амжсан 23 нь шинээр хийгдэж байгаа автозамын ажил юм. За гэвч зарим гүйцэтгэгч гэрээний үргээ хангалтгүй биелүүлээгүй байгаагаас иргэдэд чирэгдэл учирч байна. Баян-Өндөр сумын 6 дугаар хорооллын уулзуураас их залуу баг хүртэл А-ын 2 дугаартай улсын чанартай автозамыг 4 игнэ болгон өргөгдөх ажилд шин зам компани шалгарч өнгөрсөн оны 5 дугаар сарын 8-наас эхлэн 149 хоногийн хугацаанд буюу 2024 оны 10 дугаар сарын 11 хүртэл дуусгах гэрээ байгуулсан байдаг. За тухайн компани гэрээ сунгах хүсэлтэд захиалагч талд ирүүлж 2025 оны 7 дугаар сарын 1 хүртэл гэрээг сунгасан. За гэвч гэрээний хугацаанд ажлаа бүрэн дуусгаж чадалгүй захиалагч талаас хугацаа сунгаж өгч ажлын удааширч зөвөрдөн гараагүй тул энэ сарын 1-ээс гэрээг цуцлах мэдээллийг хүргүүлсэн байдаг. За тэгвэл дахин 1 сарын хугацаатай гэрээг сунгахаар болсон талаар мэдээллээ. Гэрээ дуусгаас 5 хоногийн өмнө сунгуулах хөстэй энэ өрөө биелүүлээгүй. Тодорхой алдан гарч байгаа. Хугацааны бас хохирол гарч байгаа. Үүнтэй холбогдуулаад бид гэрээг цуцлаад иргэний шүүхэд бол хохирол төлөвлөхөөр шүүхэд гаргацсан байна. Бид нар бол гэрээг цуслах мэдээлэл өгсөн. За шилдэг зам гэдэг компани за өчигдөр уржигдраас бол ажиллаа эрчимжүүл. Энэ нь бол ажиллаад яг зогсоочихгүй тэгээд нэг үлгэн салган хийгээл байгаа. Тэгээ манай энэ зөвлөх хүншлэгээ захиалагчийн хяналтын инженерүүд за улсын байшин нар өдөр тутмын хяналт тавиал явж байгаа. Тухайн компани 13.3 тэрбум төгрөгийн санхүүжилтээс 5.1 тэрбумыг авсан ч ажлынхаа ердөө 38.8%-ийг 2 жилийн хугацаанд гүйцэтгэжээ. Шилдэг зам компани гэрээний үргээ биелүүлээгүйгээс учирсан хохирол алдагдлыг хэмжээлж шүүхэд хандаад байна. Манай гэрээг цуцлах гэсэн мэдээлэл ирсэн. Одоо манай компани хамгийн сүүлийн 2 үеийн уучлалт цементэр өгчүүлсэн суурь асфальт 2 уучлалтыг хийж дуусгая. Гэрээгийн маань 1 сар сонгож өгөөч. Зорч хэсэг хөтөлбөрийн үднэснээ яг гэдэг хүсэлтийг аймгийн засварын хамгаалалт өгсөн байна. Тэр хүсэлтийн манд дагуу аймгийн удирдлагууд манай компани одоо бараа таталт гол бараа материалын татан авалт болон хийсэн гэрээнүүдийг шалгалт комисс томилогдоод шалгалтын явц нь хийгдсэн. Шилдэг зам компани зүгээс 9 дугаар сарын 12-наас 10 дугаар сарын 12 хүртэл замыг бүрэн хааж зөвлөсөн 2 үеийн асфальтаа хучиж дуусгах төлөвлөгөөтэй байгаагаа хэлсэн юм. Тус зам нь эргээд өдөр бүр зорчдог ачаал өндөртэй зам юм. Тиймээс зам хаагдсанаар Орхон аймагт төгжрөл үүсэх нөхцөл байдал үүсжээ. 2 жилийн дотор хийгдэж дуусаагүй замын бүтээн байгуулалт 1 сарын дотор амжиж ашиглалтанд орох уу гэдг нь Орхон аймгийн иргэдэд асуудал болоод байна.